Чи нээрээ хэдэн настай? Хүү яасан амирын. Эрэгтэй хүний насыг нь эмэгтэй хүний цалингийг битгий асуу гэдэг үстэй. За тийм дээ. Уучлаарай. Чи нээрээ хэдэн настай? Би 22-тай. Тэгвэл юуны орд бол? Хумх. Таарахгүй байна л даа. Аа? Дээрээс хойш нэг пүүз авахгүй зав гарахгүй байсан. Зав гарсан дээр ийшээ ороод авчт юм уу? Сайн байна уу? Сайн байна уу? Та юу сонирхож байна? Аа, би харин пүүз авах гэсэн юм аа. Аа, пүүзнүүд энэгээр ингэ байгаа шүү. Энэ надад зохиж байна хаа. За, яг үнэндээ наад чинь чамд ерөөс зохихгүй байна. Тийм. За яах вэ яах. Авч юу авч. Я за, баг 3 цаг гутал тайлаа чамд. Яа, энэ чинээс өөр дэлгүүрд орохгүй шүү. Энэ чинээс л аваа. Тэгээ энэ чинээс л авъя. Биш. Ганц манц үлдсэн, тэгээ арзаймаар нь тааруул хямдруулаад өгчихөөр пүүз байна уу? Байхгүй. Бүх арзаймаар байгаа. Оо зөө. За, тэгвэл энэ чинээс л авъя за юу. За, энэ хэр пүүз байна? Жох тэнэг юм шүү. За тэгвэл энийг авч. Тэг өөр юу цаандаа? Би нойд орлоо, хамт орох уу? Тэгээ хамт оръё. Эд нар ер нь хамт нойлорж юу хийдэг юм бол? Гэтэл эрчүүд л болсон юм. Толь молинд нь хамт сторигаа л хийх гэж байгаа л гэдэг. Meanwhile. Бөгс чинь хүрээгүй үсттэй. Хүрээгүй анда. Эй, юу вэ рэпер гана өгшөн? Ой, тайван юу вэ? Тайван даа. Юу хийж байгаа? Өө юу хүү ман чинь тоглолтондоо бэлдээл өмс хувцас авах гээл явж байна. Оо, тоглолт хийж байгаа юм уу те? Тийм шүү дээ. Өө, тэгвэл мань чамайг дэмжиж нэг хоёр тасалбар авч тийм үү? Онлайнаар байгаа юу? За, чи юу яриад байгаа юм бөгш? Чи намайг юу гэж бодоод байгаа? Зүгээр үнэгүй орооч тийм. Мань чамайг дэмжих гээл шүү дээ. Үгүй, чи найз чинь талх зарж байвал харин ч үнэгүй ав гэдэг үсттэй. Аа, манд нь эвгүй байд юм аа. Үгүй, зүгээрээ өгш, чи дандаа ер нь үнэгүй орч зөө. Надад хэлээл үнэгүй орчих. За, тэр яг энэ ямар харагдаж байна? Тоглолтон дээр зүгээр бас тийм.